this. Just the two of us. Just the two of us. We can build it way up high. Just the two of us. Аа, юу ч мэдэгдсэнгүй юу? Юу ч мэдэгдсэн. За за за, ах өөрөө бас цаглаг гараа нөө. Оо маяг зүгэр. Зя. Мэргэжлийн ажил гэсэн чи амар гоё. Тэгээд ийм хоол газар ирээд баян дөрвөн хүн үзээд, тэгээд дөрвөн хүн үзээд, гурван хүний дөрвөн шүд авлаа. Одоо яг нөгөө тог байхгүй болохоор хийгдэж болох. Тэр авсан шүднүүд нь маань угаасаа нөгөө эмчилгээ хийх боломжтой болсон. Болохоор Эр хүн өөртөө итгэхээ байчхаар тэнгэр нь хайчт юм аа. Тэнгэр нь хайчих юм бол ингээд эр хүн яг эр хүнийхээ мөн чанарыг алдчихдаг байхгүй юу гэдэг, ингээд тэр аав ингээд хүүдээ ингээд ярьж байгаа яриаг би ингээд сонсоод, тэгээ тэр ингээд үг надад ингээд бүр ингээд толгой руу ороод, тэгээ би ерөөсөө миний бодлоос гарахаа больцсон тэр үг. Тэгээд тэгээ тэрнээс хойш би ингээд бусдад найдахаа болоод эхэлсэн. Энэ залуус маань Монголынхон үзэсгэлэнт байгалыг дуу хөгжмийн аяг шигтэй хослуулан үзэгч та бүхнийхээ мэлмий сумрыг милаах юм. Мөн байгалийн сайханд хэрхэн зөв зохистой хийгээд хөгжилтэй аялаж болдгийг харуулна. Яа, гоё төгчөөсөн. Үгүй, асар нь ямар гоё.